Яруу найргийн эрхэм хорхойтнуудаа, авиас бэлэгт яруу найрагчдаа, Монголын утга зохиолын их баяр Бодор цом 2000 тэмцээн нээснийг та бүхэнд баяртайгаар уламжилъя. Бодор цом 2000 тэмцээнд хот хөдөөгийн 119 яруу найрагчийн 127 шүлэг ирснээс тусгай шүүгчийн бүрэлдэхүүн шүүн тунгааж 20 яруу найрагчийг шигсэн сонгож шалгаруулсан болно. Мөн хот хөдөөгийн 5 яруу найрагч шалгарч энэхүү наадамд оролцож байна. Болор цомын эзэн яруу найрагчид өөрсдийн тааллаар оролцдог бөгөөд энэ жилийн энэхүү болор цомд Монгол улсын төрийн шагнал соёлын гайхамшигт зүтгэлтэн Баугийн Савгсрын Чатраа болын дотоод бүрийн шагналт яруу найрагч Томайн Очирхүү Болор цомын хошоо шагналт яруу найрагч Баярхүүгийн Ичин Хорлоо Болор цомын эзэн яруу найрагч Цоодлын Хулан нар оролцож байгааг баяртайгаар уламжилъя. Одоо та бүхэнд энэхүү тэмцээнийг шүү явуулах шүүгчдийн бүрэлдэхүүнийг танилцуулъя. Шүүгчдийн ахлагч доктор профессор Хорлоогийн Сампил Дэндүү. Доктор Билэг Сайхан. Доктор Байгал Сайхан. Доктор Иринчин Самбуу. Доктор Сонмын Лочин Монгол улсын төрийн шагналт профессор доктор Дамдын Сүрэнгийн Цэнд доктор Үржингийн Хүрэл Баатар эдгээр 7 доктор энэхүү наадмыг шүүн тунгааж явуулах өгөөд энэхүү тэмцээнд оролцож байгаа 32 яруу найрагч эхний даваанд 8-8-аар гарч шүлэг унших болно. Улсын их хурлын эрхэм гишүүн Монголын үндэсний чөлөөлөх болчтын холбооны гишүүн яруу найрагч Сэндэнжвийн дулам медалгын шүлэг хэлнэ. Найргийн наадам хөглөх гэж байгаа учраас биерийн үзүүр хөндөрлөхүй гэж шүлэг уншаа. Шүхрлэн буух цасан анисг норгохын цагт шүүдрлэн байх цасан амьсгал цэнгүүлэхийн үйст цацаглан буух хяруун өлмийн хайхын цагт цэцэглэн байх яргуин өөдөөс мишээхийн үйст уйхан сэтгэлд бичээчийн биерийн үзүүр хөндөрлөн улирал улирлын аяст бинт туслаар ойлгнан акт мордийг сулдаагч алтан гургал дайн жиргээ атан тэмээг бол даагч аян замын зүдэргээ аргаан түшин амс хийх ээжийн нүдний үрчлээ алган дээгүүр зураслах амин заяаны бүдчээ хаанаас хаан төгсхийг хан тэнгэр нь мэдэг хайлган уян сэтгэл минь хашлаг даган бөмбөрг намрын салхин дивэлцэх өрхний оосрын тэмтчээ насан турш дурсагдах өр зүрхний цогчоо найдах цөхрөх хосолсон сэтгэлийн торгон ихшиглэн намайг чамтай зовоосон ороод шинийн гэмшиглэн үтэр зарцсан зураг шиг үрд гэгэн үлддэг үнэн заяаны амраг үзэгдэл юм шиг байг мөнх цаснаас ивэлсэн мөрөн голын мэрэлзан мөрөөдлийн алсд хөтөлсөн морин харгуйн мөрэлзан мөнгөн зацаг сугсруулсан зэгсэн шуурайн ярилцан мөндрийн шүхэр задалсан гал могойн зурлзан мөнгө хэврийн хоёрын мөргөлдөх нэгэн агшин Монгол бичгээрэн даталсан миний шүлгийн лагшин. За баярлаа. Монгол улсын төрийн шагналт соёлын гавья сэтгэлтэн яруу найрагч Баугийн Савгсрын зүудний гуйлах Тэнгэрийн хормойд эхэлж ядсан цог Түрүүчийн галан одом нэ чамаас би зүуд гуйя
Арг үүрсэн ичиг минь зэрэглэн дундаа сургуулж, Аарул өнгөрсөн ангиртан зөрүүд хүүгээ нааж, Зулайг минь үнсүүлэн, зөөлхөн халуун амьсгаанд нь сэвлэг хөдлж байгаагаар зүүдлүүлж өгөөчэй, од минь. Толгойн тэнгэрийг өргөж, биеийн толгойгоо өргөж явдгийм гэж тод гэгч нэг хэлүүлж өгөөчэй, бурхан минь. Агаар хүрийн хүйтэн хранаар би амандан бүлээн сүү алгаж зүуднээс нэг сэрж үзье. Цахиур манан улсын ороод өөдсөн цаазын элд шиг хавирган сар минь чамаас би зүуд гуйя. Адууны тоосон дундаас авыг минь хөлстэй мартай тороойлгож дөрөв амгай дугарган дөмөн хумин уян дээр минь буулгаж Чөдөр бариулсан над руу алхуулж, чүмгийн минь шархиртал хэд ороолгуулж, төрхгүй, дүрсгүй өрмөн чи төр хүн болгоноос эхэлдгийм гэж хэлвэлж нэг өгөөч. Өрмөнд нурын ангир, ганганах хүйтэн өглөө, өвдөгтөн үйсэн нулимстай сэрж нэг үзьяв. Баярлалаа. Ардын дууны концерт үзэж, түмэн дэмбрэлийг зүудэлсэн шөнийн шүлгээ. Тонж монгол дээлнийхэн нуглаа бүхэн зохдог. Донж нуглаа хоолойныхэн аялгуу бүхэн хайр байдаг. Түмний хайртай дуучин дэмбэрлийг зүсийг нь үзээгүй би хүртэл зүүдэлж л явлаа. Дурсхийн дээд нь зүуд гэвэл Дуулахын дээд нь ардын дуучин түмэн дэмбэрлээ. Сайхан зул бадамлаад жаргах шиг сайн хүний үр та бурханд хадамлаад удлаа. Дуу хоорын чин аялгуу өнчрөөд үлдсэн Монголдон дуучин ижийн болж та хизээ ирэх юм бэ? Хилэн зажилсан эстрад гойлон гоог үйлүүлж Хээгүй муу адар сүрэнг хуурцаг муурцгаар буйлуулж ардын сайхан дүүгч нь хоньны моршиг ноолж байна. Алхан талд нь түмэн дэмбэрл үйлж явдгийн болдоо. Гурван бадаг дундаач ардын минь гуниг багтдаг. Гуниг мэдрээгүй охтоос би торгоны чинь хээг хармалдаг. Асгаруулан мэлмрүүлдэг нуглаавих Бадган дээр нь арайлдуулах биштэд хөхрөлтөөд байдаг. Гуниж дуулдаг чимэд цээе, Түниж дуулдаг чулуун чимэг, Гуйлгаж дуулдаг нор банзад энд байна, Гувай хатан шиг танил суудал энд эзгүй байна. Ялар вэлрын хөгжмөөс их шиг гуйгаадэр, Ятгын ёсн чахтаснаас нулимсан тастаадэр, Янжин шамын томилолтоор Монголдон бушуухан ир яалтч үгүй таних л юм шүү ардын дундан ирээ. Зүуд. Зүудлээ цэрнэ гэдэг чинь амьд байгааг ингэж зүудээ манна гэдэг чинь амьдрий гэсэн хүсэл. Цүмбэлгийн минь цагаан толгой зүуднээс мч эхэлдэг юм билүү? Хим мэдлээ. Юм бүхнийг би зүүдэлдэг болохоор юм бүхний хилтерхий байхаа би. Ариун бузар хоёрыг адилхан зүүдэлдэг, абсүлгий хоёрыг ойрхон зүүдэлдэг, зүтгэл итгэл хоёрыг зүрхэндээ би зүүдэлдэг, зүнэг тэнэг хоёрыг аргадж би зүүдэлдэг. Зүүдлээ цэрнэ гэдэг чинь амьд байгаагийн гэрч, зүүдээ манна гэдэг чинь амьдрахал гэсэн хүслээ. Үнэн худал хоёрыг зөвшүүлж бай зүүдэлдэг, үхсэн амьд хоёрыг учруулж бай зүүдэлдэг, намайг тоогоогүй дурлалыг гуйлгуулж бай зүүдэлдэг, наадмын их дэвжээнд төрүүлж бай зүүдэлдэг. Хайр хар дарж бай зүүдэлдэг, шал нойтон байдаг, хайр ярьж бай зүүдэлдэг, сая сэрмээргүй байдаг. Өвгөт минь биднээс том гэдгийг мэдж бай зүүдэлдэг, өнөөдөр минь маргаашд хүргэнэ гэж итгэж бай зүүдэлдэг. Зүүдлээ цэрнэ гэдэг чинь амьд байгаагийн гэрч зүүдээ манна гэдэг чинь амьдрий гэсэн хүсэл зүүдэл зүүдэл
Хамгийн зүуд буюу миний ард түмэн гэж үлгэлээ. Сэрдээ сэргэж том наран сэтэрхи уусыгч давж манддаг сэхих мөхийн зэг дүүрэх гэж дэлхий эргэдэгч сэлүүхэн чөлөөгн дарж баг ард түмэн өсдөг юм аа. Хожимдсан тоглоомносон хасагдчихсан юм шиг хорвоод цөөхөндөө миний ард түмэн хормойдож дагсан үр удаан хүлдордөг юм гин наатан үлгийнөөсөн одоо л салдаа миний ард түмэн дэлхийг хотолзуулсан холын хол тэр цагт дэрэн дороо марцсан элдэн гинтгэн сонсон юм шиг хош ургашн гүйлдээд дээврээн даахгүй хөгшин Европ хүртэл бутарч байхад дэрэгжил байхын тийшэн миний ард түмэн огт энэ даашинзны хормоогоор шүнийн сарыг чээж одод им бараг тасартал хундаг шариг үлдсүүдэг олзон дэрсэн имсээр өрхөн татуулах нь бүхэл орхиж наадсан шагаанаасан мориг нь хайдагда миний ард түмэн алдсан эрснэн улахгүй аргам барж зарим нь аян шиж гүйсэн ахтнаасан хүртэл цэрвжил байх юм авсан өгсөн хоёрын аргадаж амтнаас нууж нудрагандан наймаалцдагч нь яалаа миний ард түмэн өвдөгөн тэрсэн хүн чулууд нь ам орох шиг хүлээж өчнөн өчнөн жил гониггүйхэн суухад өвчүүн дороос гал ноцох шиг харийнхан шагаалдаад өсгийд нь алдсан шороо хүртэл өөртөө имэрт суух юм аа тед чулуу чулууган хөдлөгдгөөс чонын хоолоор илжиг тоглодгүй гэсэн чинь хаан байна миний ард түмэн хөвөнтэй дээлийн нөмөргөж хөгштөн хүртэл бууны сумаар шадгаж ирхэлсэн хөв хөх өдрүүд улаан толботойгоон байхад задарсан алдааган зүдэрт сансанч захгүй дээлтэй явсан тэднийгэн өрөвдөж дуусаагүй байна миний ард түмэн ижийдэн яарсан өрн хүртэл цэрвж очдөг байхад ийм их зүудэлсэн ард түмэн сэрдэггүй яадаг юм одоо олигтайхан нэг юм төрүүлж буцчихад байхад орхиж үлдээсэн насын нөхөж жаргаалгүй яадаг юм бид сэрдээ сэргэж том мар нар мандадаг юм амдын зүуднээсээ одоо сэрж харил миний ард түмэн тэнгэрийн зүуд тэнгэр зөвхөн тэнгэртэй л оршдог тэнд байгаа оддын илтэс газрын хөвлөд нойрсдог хөх орчлонгийн санарт хүргэх өгсимийн хорыг хөлчүү одод амтлаг гэхтээ нулимсан дам би өөсгдөг аа тэнгэр зөвхөн тэнгэртэй л оршдог түүний газар буулгана гэдэгч санасны гарц үүлэн дайрхан тэн уулсын даваагаар морьтой хүн ирэхэд үнэрэн тэнгэрийнх байдаг үнэн дайрхан шүлгийн мөрүүд амьлахад санаа нь тэнгэрийнх байдаг өлгийтэй хүүхэд үнэгчлэхэд зүуд нь тэнгэрийнх байдаг өвөгдөн уулс төрлүүлэхэд сүнс нь тэнгэрийнх болдгоо тэнгэр зөвхөн тэнгэртэй л оршдог тэнгэрийн зүудээр яруу найрагч төрдгөө гал дээр цай өр даргахад дээжиг нь тэнгэрт өргөдөг газар дээрх ганц үрээн их хүн тэнгэрт даатгадаг талын энгээр монгол минь тэнгэрийн эзэмшилд байдаг таны миний тавилан тэнгэрийн ирэхээр зурдаг тэнгэр зөвхөн тэнгэртэй л оршдог тэнгэрийн зүудээр төрсөн шүлэгч найрган дундаа жаргадгаа тэнгэр зөвхөн тэнгэртэй л оршдог тэндхийн юм бүхэн санаанд минь багтдаг аа за амдрал өөрөө зүуд 200-ыг холбон татсан юм 20 дугаар зуунаас ирсэн эртний хүн 100 дамжин амьдрсан байрагч усгүй 100 хэдийг үсгэ мэдхгүй хүмүүн заяат улирсан зууны хаан улан дороо шагаж угцсан зууны хаан зулай дээр эсэн гээж амьдралаа эргцүүлэнхэн бодвол аяа эн чин зүүд шиг юм босоо ижийтэгэ байлаа ивэлийн тэнгэр ижий минь ирсэн зүг бурхны орондоо буцаад л явчихсан санхын мананд битгэрсэн үрэн сайхан ижийгэ зүүдэндээ л үздэгэ савар барьж
арг үрчгээд салхисрын аргалт хам түүж жаргадгаа. Аавтай гам байлаа. Асарлын тэнгэр ажаа минь ариун зүг арилсан орн буцаад л хясалт хорвоод гунигаа даалгүй хар бүгэм бодол доо тарчлах үед хаяахан зүүдэн дэрсэн эцэг минь хацар илгэн сэтгэлийг минь застгаа. Элж одсон инкри бүхэн минь үүрийн мэрэгэн зүүд шиг барин тавин үнэн хэрнэ байсан нь одоо байхгүй нь бүр үнэн. Сэрэл сэтгэхгүй мэл мөнхийн юм сэрүүн зүүд амьдрал өөрөө зэрэглээ юм. Энхэн би цогцос хонцгийн гэр төдий эрен дамживч жаран цолиутх юм аа. Бур бур бороотой дэлхийгээсэн буцхаа сайн мэдвч хэрэггүй хоргод нум бал шиг амттайч давс шиг шорог будангүй амьдрал зүүд минь зүсэр зүсэр бороотой дэлхийгээсэн зүүд мэт амьдралаасан гихтээ уйдж чадахгүй өнгөрсөн бүхэн минь зүүд мэт өнөөдөр би хоёр минь зүүд мэт Энэ жилийн болорцом 2120 гаруй яруу найрагч бүтээлэрээ оролцсноос нэгийн даваанаас 32 найрагч шалгарсан үлдэж үзэгч уншигч төмнийхээ нүднээл сэтгэлд яруу сүлгээ өнссөн билээ. Тэдний дунд бидний танил дотно хүндэт найрагчтайгаа зэрэгцэн яруу найрагч Инкболдбаатар, Хасар, Борь, Монгол хүү Эс оюун, Бат Төмөр, Болтхуйг нар зуузаа холбон оролцсон билээ. Үүнийг бид 3-ын даваа буюу 16 найрагчийн уралдаанаас эхлэн тойллуулж байна. За ингээд яруу найрагчдыг төлөөлж яруу найрагч Гомпилдогийн мөнгө цэцгийг миний өмнө байгаа 3 сэдвийн нэгийг суглан ухимаан урьж байна. Энд бид нэр зүуд гэдэг шүлэг сонссон. Одоо энд эх орон нууцхан сэтгэл чөлөөт сэтгэв гэсэн 3 сэдв байгаа юм. А мөнгө цэцгийн суглан сэдвээр одоо 16 яруу найрагч шүлэг хэлнэ. Чөлөөт сэдв За энэ бол яруу найрагчид тарьсан гой чөлөөтэй сэдв юм юуны тухай уншиж болох тийм. За ингээд нэгдэх наймтыг Монгол улсын төрийн шагналт соёлын гоё сэтгэлтэн Бавуугийн тавгсрын таныг ахлан гарны үхэмэн урьж байна. Үнний өчл. Урсаад өнгөрөх хонгуудад уяа зөхэд хэрэггүй. Ухтаад ирэх өдрүүдэд урилэр бэлтгээд хэрэггүй. Угын усан тэнэгт багш задаад хэрэггүй. Урдд цорсон уутанд буян хураагад хэрэггүй уруугаан ургасан модыг эргүүлж тариад хэрэггүй унаж чадарсан навчийг услаж тордоод хэрэггүй хэрэггүй юм бүхэнд хилцэл гэж байхгүй хэрэгтэй болгоод өгчих тэнгэр энд байхгүй хэрийн загал хуланг элжиг болгоод яах юм хэдгэн төдий амтыг өргөдгээд яах юм хэвлэг нүрсэн туулайг бар гээд яах юм хий нүргэлэг цуурайг Хүүгээд яах юм бэ? Хилтерч бутарсан солирыг одгээд яах юм бэ? Хэлж ирдгүй үеийн үрийг холдгээд яах юм бэ? Хиттэй яахыг хэн ч ямар мэдэх биш. Хэнэггүй мө бодолтнууд бодлуулж ямар дуусах биш. Хэдэн зууны гуутай бурхад удаа хийж өгөх биш. Хийж үлдээгүй бол буян амлаад ч хэрэггүй. Хийхээ мэдэхгүй бол бурхан байгаад ч хэрэггүй. Хэрэггүй тэгэд зүтгүүл хүн байгаад ч хэрэггүй хэрэггүй юмар дүрчгүүл орчлон өрөнч хэрэггүй Заа баярлаа. Дутахгүй гэдэг шүлэг уншаа. Дутахгүй би чамаар дутахгүй. Дурлал зарладаг үсээр ч дутахгүй. Алс дурны наран хүртэл зовлондоо сөхтөг юм чиндээ амь нэгсгсэн гэж чамаар би дутахгүй. Зориг гарган төгшдөг халахч нь би байсан юм. Зориуд нэрч авчирсан дарснаас ч намслаа. Зовлон жаргал хоёр би бие өөлдөг юм чиндээ. Зогсоогоороо чи сэтгэлээс нь одоо яв. Тухлах эрх чамд байхгүй. Төгсөлт минь молж чи намрахгүй. Часуулаанаар уучсан уруулынхаа гал усыг чамдл гэж хизээч би нэхгүй. Андуурч авсан өдрүүдийн гин тоссом хорч алдаа оноо хоёрыг зүрхэн дээр нь авчирлаа харамлаж авдаг дурлал бардам лвшээ харин нүргүнд агс
цасан тавьж болохгүй. Өндгөө гэсэн шууны жигүүрэн тэнгэртэй залбирдаг юм. Өөрөсч нь ургасан хайр сүдэр болох учиргүй. Дутхгүй би чамаар дутхгүй. Дурлал зарладаг үгсээр ч дутхгүй. Алс дурны наран хүртэл золондоо согтдаг юм чиндээ. Амнигсгсэн гэж чамаар би дутхгүй. Шүлгэн бичит суухтаам би амьд байгаагаа мэддэгэ. Хурдан мөр гурван хөл дээр нь зогсож, хоёр хөл дээр нь дахиудаг хурай хурай шүлгүүд минь хуйлрынхан дахилдаж уяан дээр минэрдэг. Мөрөн шүлэг хөрвөөгөөд босход нутгийн настан өвс тамганд нь алдсан байдаг. Монгол зурхайн ир чулуутай газар нураагүй бүрэн овоотойгоон босож ирдэг. Монгол газар минь үгүй бол морон хаан дакуулах юм, гэрэн хаан барих юм гэж мордохын хазгайгүй заяаган төчөдход цээжин дэм назарг ноцолдож цэндийн хүүгийн юм нь хөдөлдөг юм аа. Хас тамах тайрыг хүүртэн агсарч, хаан шүлэг аргадан хатан бадагууд хагсарч, харас саар байтэл нэлхлогоо дуулалдан өргөж, ханы нүдээр их газрын чулуу орж гарна. Ёсийн тоо хотолсон тэнгэрийн хөхарал, ерлгийн минь хээрүүл зэргэлээ өшгчж дахин, хүм бүхэл мал өхдөггүй газар хүндлэнгийн минь хөхөнд алхан хээгээр хүрээлэн. Усмын уйлнгарт бол цусмын уйлнгартхын учирт, уйнмын унахад тоомын унахын учирт. Алтан кровостай тамгаан дэлхийн өгтөл дарах шиг бичин, амин халуун бодлоон аянгтай адар шиг асгаж бичин, аргай нуман хөмсгөн тасартлан бодож бичин, арслан бар сумгөн галтай сааж бичин. Зогсож байгаа мөртлөн дахиж байгаа мөр шиг шүлэг үчин, үхсэн хойноожгүй үцэгдэдгүй үнэхээрийн хурд шиг шүлэг үчин, тэнгэр дуурахын чилөөнд ганц том дуурахад минь тэртээ өмнө газарт цаан хэрэм эмтэрнэ. Чингиси Монгол нэг л өдөр чимдэр жаар дутхын алаг учир, бууж мордодог хорвоогийн наран талд явж бурхан ботлоом би шүлэг үчин, шүлэг үчээгүй өдөр үхнэм би үхсэнтэй адил бододог, шүлэгэм бичит суухтаам би амьд байдаг. Баймар гэдэг шүлэг үншээ. Би уул баймар, бэлийн цэцгэн эрхэлүүлсэн битүү манан дээр гүйтсэн, сүргээсэн хоцорсон хурах шиг сүрдмээргүй бор толгод баймар. Би уул баймар аа. Би ус баймар, огцон мэргсэн тохоогоон огин огин мөргсөн булангаран мөргэсэн тунгалаг устай бодол болсон горих баймар. Би ус баймар аа. Би зэрэглээ баймар, хингван хөөрхөн охиныг хүнийх болохгүй гэж адгаж өөрийн мөнднээс бусдад өөдгүй харагдахаар дайлбалзуулж хэлбэрийн нэвдэж ирвэлдсэн хэвтээ цэнхэр зэрэглээ баймар. Би зэрэглээ баймар аа. Би чулуу баймар, урт жилүүдийн нар салхинд нэг л ааштай илж, уул тэнгэр хоёртойгоон өнг адилхан байж, уйлахад норж хашгирахад жингэнсэн урд өнжүүлийн хөх чулуу баймар аа. Би чулуу баймар. Би мод баймар, намрын сагт дахиад урахгүй юм шиг гунж, навчаан сагсран гудайж, хаврын сүлсардан хагдрахгүй юм шиг сагсалдсан мөнх хөх тэнгэрийн жилдэн цэнхэр дэвсгэр дээр Монгол орны газрын зургийг мөчрөөр нь зурсан, салаан завсраар нь сар багтсан сайр исэн байх улиас баймаар. Би мод баймаар. Ихрэн гэдэг шүлэг лээ. Алдалж гайхмаар тэнгэрийн хаяатай ихрэн минь, арчаалаад нүхтэн эргэж чармаар их нутаг минь, нүдэн энгэн үчиг нуураас нь
tümün zayrım dalç. Ekir tutuğduyhan oradayrıs, otmıçtay hoçlamar. Tane khan dırsind, dırsind olguyun zıhtu. Tadın hütün bülçmürün, oğun şuğun aradıdıg. Tasırgıg hapçılasın, osun bürgü azırgısın. Tolgodon baradaj yalaany atun zirglejdig delgij tevsin sudran tan chataagu unsug dergit kharsan guchin nuujimjaagu erdin guidl dundaatu usni unreer undaldag gutsni boorshig saran khandruuj undiidig garaimin nalgand tal khuldurj tsitsig urgadag gazriin khan khimriig salkhin tengir daatgad sevildig ikhram mine Айл хотгийн хоорондох малын жим байлгүй алга мэлхий өрсөн ширмэл ширдэг байлгүй хөвд ногоон уул сахиул эмгэн шиг ураатай хөх өвсний нимзэглэл шүүдэр усан нэлмэстэй хүсэл ихтэй насны амг хурцлж ирэлсэн хүний гар дээр хэрдэн шиг миний зүрхний хорон сольж өмсөхтэй шиг хуучрахвчтэй ямар санж өчрөх хамарх шиг Айшлаг биштэй намайг сүүгэн өргөх хэжийн минь сэтгэл шингэсэн хөдөө сүлтэндэн галтай өөдөө хиймэртэй ихрэн минь ээ орчлон миний хорн томджээ орчлон миний хорн багджээ аргалын цэнгэр готхон их хорн минь ачааган болохдан мөргөд зэлбэрмар их нутаг минь ээ цагаачэрийн загтал Будан Лондны тэнгэр дороос буцах хаяггүй загтал илгээж байна. Хүрх газар Аз Тэв Монгол улс хүлэн авахч нь ард олон та бүгд. Хар толгойтой хөх толгойтой Монгол хүн халаглан байж энхэн загтлыг бичиж байна. Сүүлчийн үг худлаа байж чаддгүй юм сүнстэй минь хамт энэ загтлыг хүлэн авч уншино. Хагас жарны тэртэ нутгаасаа дайжхтан хараал шингэсэн чулуу шиг сураг алдарсан үл хөдлийн хөвлжөөнд хүй цэглсэн өнөөдөр өрнийн буурал хотод амьдрал цэглэх гэж байна. Үдийн нар шиг идэрхэн наснда үеийн үрээс хөрж даваад өөрийн гэсэн бүхнээ аваад гарсан өнчин ишигч Монголд орхиогүй явсан. Хоёр заяаны догшин давалгаанд хилийн чанд одсон Монгол хүн би хүний газрын нүргэн тодод миний юм шиг өөр юмсан дасан өргөөж амьдрах ор тарштай овгөлж үлдэх ач хүрстэй дундуургүй дүүрэн он жилүүдийг үдэж дутууга санахгүй жаргаж явлаа нисэх мэт одсон цаг хугацааны уртад нэг ч удаа харин би Монголд очисонгүй Бил нэмгэн амьдрал хэцүү хатуу байсангүй би өөрөө зориглон тэмүүлсэнгүй. Нуурандаа төрөөд санахта эргээдэл зэлэлдэг нүүдлийн шуудаас ядахта үлгэр авах нь яавдаа. Туурай дамтны өрн хүртэл хэвлийдэн ирчгээд тэмцэж нутгаагүй байхад би даанч яавдаа. Салхины үнэр надад ирэх нь байтугай санаа эсмэр зүүдэн алсын их орн минь ээ. Хоног хоногоор насны тод уусаж байхад хоргодон илгэмсэж голоо тасрахгүй санах юм аа. Хөв хөхтөнгөрт нь дээр алсад хүрэн бүргэд эргэлдсэн их орн минь ээ. Зэргэн ногоорох уудам талд нь зэрэглээд өлгөлсөн их нутаг минь ээ. Ач буйнд их эцгийг минь мөнх оршоосон амьны үнтэй миний сайхан Монгол минь ээ. Адлаагүй байхад ч н ойж дөрвж гарсан би алтхан газар таниасаад өмчлэн шингэж чадсангүй холын хол чийгт бүдэг тэнгэрийн дор хуучин цогцсон гээчгээд хоригдсан муу сүнс минь цагаачрийн азгүй биеийг эгнэх төрхөн цайдам талын монголоо сум шиг зарин одно чимээгүй харанхуй дуусан алдарч чилсэн сэтгэл яамраалгүй харт төгсөг сүүлчийн тэнүүлч нь бий байгаасан гэж шүлгэн загтлаараа хүсэж байна ам нас их орон адилхан ганц ганцхан юм авгаа утгаараал бие бие нээ нөхөх юм хоёр их орон гэж байдг нь худлаа юм байна шүү тамнэ хойчинд та бүхэн минь дүүнийг санд яваарэ хуйлгүй амраг гэдэг шүлэг илье Гуйл зэсний хольцгүй шижир алт шиг амьдралдж хуйл журмын тордоггүй чиний хайрын сэтгэл
Ойл зүс хэлдэг олгодом буруу зүстэй хорвоод хун шиг цагаанаараа зурагдсан миний гэгэм бодлоо. Төвчээрийн заг амьрлан тэртээ хол суудаг тэнгэрийн зад сарилган тэврэлтэн учирдаг үйлийн үрийг өвсний үндсээр хавж үүлэн чандад саран эрхлүүлж хондог тэр бид хоёр хуйлгүй амаргууд тэргүүн өргөж тэнгэрт амардаг цадиггүй улсаа. Алдуурсан сэтгэлийнхэн араас хөөсөр арай хим барихад андуурлаггүй яг чамтай уулздаг даралсан дурлалдан эрэлсэн тонгорох шиг гарч амьдэрдэг барлсан бурхан амархад үүр цайдаг. Хувьчилж болдгүй сэтгэлээр минь хувц сойж өмсдөг юм би даардаггүй хундагалж болдгүй нөлөмсөөр минь бодлын хон хэрийг угаадаг би гомддоггүй. Иссэн тараг шиг бодлон дарж барахгүй явхад минь ингиний хормог шиг үгсээр намайг байлдан дагуулсан зүрх зүрхнийхэн гэрэлд мөрөн харжлахдаг урд төрлийн садан зүүний сүвгчэрч амин хамтурсах урд төргийн гэрчээ чи гурван нар тэнгэрт мандаг хамаагүй гуйлаггүйж тавлан эргэг ялгаагүй хорвоо нялхарч гол уярлаг хамаагүй харин чил хуйлгүй амраг хэвэр юм бэ. Аялаг сүмбрүүл минь тэртэй холд байдаг. Аавал сэжи хоёр минь баруунхан сугандан зусдаг. Ганган хулмороороо галгуулс хийгээд хүрдэг би. Гайхуулж явдаг нас минь уулсан үзээд томоождог. Ангийн цэнхэр гол минь бидэр жороо урсгалтай. Олон цагаан шувуун нүлмэс салдам дуутай. Оддын завсраар шагалзаж сарам болхох тохойтой л омголон залуу нас минь усаан хараад ухааждаг. Өврийн сайхан хангай минь гүймиг бидэр салхитай. Өвгдийн асаасан гал нь ган ширээх шидтэй. Нуган хонгор сэтгэл минь бүвээ дуулах үвдэстэй. Нутгаан дэрлэж унтахад сүнс минь нэргэж төрнөө. Нэгэн даванд 25 оноогоор шалгарч үлдсэн Монголын зохиолчдын эвлийн болон чадраа болын дотоодын би нэрмж чангал зохиолч Тоомаа Мачирхуу таныг дараагийн наймтыг тэргүүлэн гарнау хэмээн урьж байна. За, мөн баруун гардлаас эхэлж хүлэг уншин яруу найраг шагдрын уян таныг микрофон юм урьж байна. Хүнд даацын машин даваа өдөө өгчих шиг хөлдүүх сүр зам дээр тэргний мөрсөгчих шиг хөөрхийн усгай жаал ахатсан ачаатай тэргэнцрээ хөл алдан алдан ургаш зүтгүүлж ядна. Цагаан мөнгний төлөө улаан нүдэлсэн наймаачин цатгалан ходоодоо бодхоос биш нусгай жаалыг тоохгүй. Ижи дүүгэн тижээхээр илүү ачаан зүтгсэн элжиг шиг энэ жаалд эрэн цаасал үнтэй. Төмөр өрүүл гар хайрхийг тэрдэсэн төшмөл хараал зүрх хайрхийг тэрдэсэн хүйтэн жавар чих хайрхийг тэрдэсэн хөл цасна шигдсэн дугуй уфархийг л тэр тэсэхгүй. Олны хөл ажигч үгүй шагцалдан өнгөрч олцны нүд бараа үр дээр чигцэлдэн бөмбөгч тал талаас нь дамчит наймаачд дайрчих шахан ташуул шигүүгээр хөөрхий жаалыг шавхийд л ороолгоно. Хонгийн далах залгуулах халтан төгөргний төлөө хорин шуудай гурил түүнд хэтийдсэн ачаа нусан хөлдсөн жаал могой тэргэнцлээ зүтгүүлсээр ньютоний хуулийг эвдэж мухар цөөмөөр ахин гар сар байх ачтан түүнд үгүй данц удаа туслах хүчтэн түүнд үгүй илжиг шиг зүтгэж шаргалч шиг үлдсэн гэлээч ижийтэй хүн олдстой харих нь дээдийн дээд жаргалаа. Нүгэл давчлан хэмээн эрт дээрээ сэдсэн үг нүдэн дээр чинь яг одоо бичээстэй байна. Зоосны нүхээр чинван цусны түүхийг цусны утгыг түүх харуулн зовлгоон барж Монголын үс цовж байгааг хэн харуулсах вэ? Ичи уул гэж хүлэг хэлье. Хүслийн цагаан шувууг амилуулж чадсан ичи уул, хүүмэн гэж тарин зохиосон эмгэн уул,
хөлмөн дэлхийтэй носолтож эхлэхэд бөөл бөөл хэмээн шившиж тойлсон ээж уул хүн бүхнийг өхөөртөхөд миний энэ муухай гэж харыг минь үргээсэн хатан уул ирчүүдийн нүдийг унгааж явсан гоо уул эцгийн минь өврийг дулаацуулсан халуун уул өөрийгөө таслаж олон ургасан бүл уул өвөр дээрээ намайг эрхлүүлсэн бурхан уул сав ертөнцийн жамаар атижил яваа бөхтөр уул саваагийн үрээн өүлж харддаг бүтэн уул ичи минь үү нэр төр үрсэн үлдэх мөнх уул нэг л мэдхэд намайг орхих хүн уул сүудрээс хүртэл намайг хармалсан сүү уул сүнсн хүртэл үрсэл гэдэг аврал уул ичи минь үү тооноор сарны туяа над дээр тусахд зүүдлэнэ гэж эмээхтэн толгой дээр ааваар минь үнэг зүүлгсэн өршөөл уул томоо болоод холуу явхад хацрыг минь үнсэхтэн тосч уулцнаа гэд нэгийн үлдээсэн бэлэг уул ичи минь үү ичи минь үү үзэгслэн гоогоон үлдээч чадсан зоргоорон уул үрийнхээ төлөө үхэж чадах зоригтой уул хүслийн цагаан шувууг амилуулж чадсан хүч уул хүүгийн өөрөө сүм ургуулж мөнхөрсөн хүн уул ичи юм нөө сэтгэгдэл гадаад улаахан гэрт хүйтэн хачин өдрвэ Гараад алхыг хаагүрхүү гэртэн хэвтий юу хийх вэ? Хүнд дургүй хурч нохойнд хайр хүрсэн хачин өдрвэ дуудуулын хэнд зориулах вэ? Дурлдаан яри хэн ойлгох вэ? Гудамжны гуйлахчин яруухан бодолтой сайхан сэтгэлтэй гонгсон хүүхэн атаачнуудтай шундын адтай өвгөн буурал дурсамжийн өс хөхөд мөрөөдлийн амьдралтай өргөн дэлхий цагийн манамтай хавар юм да уулам талдгүй унгалж уул хөвчөд гөрөөс янзгалсан ус мөрөн ангир зүүдлэн урсаж мод нахаасан уул сөвгөрч оршуулгын цуваа хөтлөлд авсан хорвоод урт амьдрах уйтгартай шиг жаргалтай шиг санагдан да ааваар ангиргүүлээд наранд хүрнэ гэж боддог хүмүн балчирхан амьхандам би түүнийг мундаг хүн болон доо гэж бодоход сэтгэл өйгхөн аз жаргалын өндөр харш санааны алсад сүндрлэж амьдарч буй байшинд минь ертөнцийн хөг эгсэглэндээ за миний дуусан хорвоо гэж сөүлэг үншээ нүдэд агаж сэтгэл тунгалаг байл явлаа нүгэл хааж бурхан тунгалаг байлаа тунгалаг үхнээм би хайрлан дуулж явлаа тунгалаг үхнийхэн төлөө би орчлонг туулж явна аа миний дуусан хорвоо зөвийн солонгонд хотлын солонгон эрхэмсэг байлаа зүрхний галд сархатын галн эрхэмсэг байлаа үгийн сувданд хүзүүнийн сувд эрхэмсэг байлаа үүлийн үрд хүний үр эрхэмсэг байлаа аа миний туулсан хорвоо аргын саранд алтан дэнлүүн эрхэмсэг байлаа амгалангийн цэнхэрт торгоны цэнхэр эрхэмсэг байлаа нүцгэн үнэнд нүцгэн цэцэдн эрхэмсэг байлаа нүдний хард нүглийн хар нэрхэмсэг байлаа миний туулсан хорвоо ухааны сайханд царэний сайхан нэрхэмсэг байлаа уулын чононд гэрийн нохой нэрхэмсэг байлаа цасны бутнд санааны бутн нэрхэмсэг байлаа цагаан сүүнд хар усан нэрхэмсэг байлаа миний туулсан хорвоо уйрлын нулимсанд уцаарын нулимсан нэрхэмсэг байлаа утгын болорт уруулын болор нэрхэмсэг байлаа Сэтгэлийн галбирт охтын галбирт эрхэмсэг байлаа. Этгэлийн сайханд зуурдын сайхан нь эрхэмсэг байлаа. Аа миний туулсан хорвоо. Охторгийн бүргэдэд омгийн бүргэд нь эрхэмсэг байлаа. Орчлонгийн цэцгэнд зовлонгийн цэцэг нь эрхэмсэг байлаа. Үүрсэн шанланд тойрсон жаргал нь эрхэмсэг байлаа. Үхлийн тунгалагт сарны тунгалаг эрхэмсэг байлаа. Аа миний туулсан хорвоо. Мөнх усыг мөнхийн ус шиг санаж эжитэйгэн хамт айгалжил суун аа миний туулсан хорвоо мөндөр хэрунд цэцэг дайруулж мөнгөн цомролгоон алджил байна аяа миний туулсан хорвоо за
Засаг тааны хөх харцуул гэж шүлэг хэлье. Засаг тааны хөх харцуул занга тавихгүй шаарлах уу? Завилд суусан хоотоо зайган тавихгүй шазруу. Ухшил түүхийн нэрвэл хан гэрсэн зин авг унсан хүлгийн асуул харал азрагын домог хэцүү хэцүү очтой хөх харцуул Хэрэг хэрэг гэртэ их харцуул цагтаа цагтаа салгиж явсан юм сахиур төмөрчг халигж явсан юм шилийн богдын аваанд тангарагтай явсан юм шилийн сангэрчүүдтэй талтай явсан юм хэцүү хэцүү очтой хөх харцуул хэрэг хэрэг гэртэ их харцуул эрдэн засгийн унагтай хатируулж явсан юм элист манхан нутгатан яарч явсан юм мандах мандах нактаа Цастын хан шилд золгож явсан юм марл марл мичдийн дор жингийнхэн цува хөтөлж явсан юм отхон тэнгэр сутай хан бэлд од шүүрч болсон усан зүйл завхны хан бол өмбөж шөмбөж өссөн алтай хааны хөх харцуул аттай хан болоо цөстөө арл халахын үнэг нь агсамхан болоо жоротой цэцэн аюуш зарга авсан бичгтэй цэцэн сартуулын явуу дэлхий тэнцсэн шүлэгтэй Урм марцын шарван бурхан зэнийн хоёрыг зэрэг зурсан уртын дууны паврын жаргал зовлон хоёрыг зэрэг дуулсан дэлхий сонссон лодой дамб хонголог тамиран зэлзүүлсэн дэвжээ хотолзуулсан бат суур туган тойрч цоллуулсан хизүү хизүү очтой хөх харцуул хизэнээс хизэнээс сартай их харцуул засаг тааны хөх харцуул Зандан тавихгүй шаарлах уу? Завилд суусан амьртан зайган тавихгүй шазруу. Авдан, авдан зэрвэлж бичсэн шүлгээ уншъя. Сайхан залуу авихаа тэр гүнд буурал орсныг анх үзээд саваагүй тоноогүй хүүхэд насан би Тэр жилийнхэн шувуутай хамт буцаасан санжиганд нь нэмэгдэх мөнгөн сорны тоолон жаргандаа тэгвэлгэхэд санснаар данж болохгүй явнаава. Бүүвэд хонгорижин тухай дуу мэдээж олон бүдгхэн гардаг зураг шиг санаатай хийдэг алдаа шиг бүхий л орчлонд харин аавын ач гэж дуулдаггүй. Бүгдийнх нь нав ямар миний ав шиг биш дээ. Амттан зөөлөн хоёроор белууруулдаг муйжийн минь айлын тавганаас чихэр хармаалж шараа болгоно аав минь тихгүй. Алга чулуу хээрээс хормоолж хүдэн зүслүүлэн алсын замд улсын нэр тогтоолгож ухаан нэмнэ. Эдрэт мянган харгуй Төрсөн гэрин гаднаас эхэлж эмэл дээрэн саян бүтээ унган хүлгийн нуруундах гарахад сансарт хүүхэд нисхийн шиг санаж ээж нар цацлаан өргөж гүйлддэг саахалт ороод эргэхийн шиг санаж аав нар духын ганц үнэрлдэгэ адга жижийн нар өдөржин арадио шиг өглөн амьдрал зөвхөн үннийг хэлэх гэж аав нар Сумын үзэл шиг хаяа нэг дугарна. Би өвдлөө гэж ээж нар хүүхдээ аргагүй нэг айлгадаг. Битүүхэн дотроосоо нурж аавнар чимээгүйхэн өтөлдөг. Үхэж болохгүй тушаал авсан зэрэг шигдэд үрсэн хөлөн олтол цоо эрвэл болж жүжиглдэгэ. Ачигт нь хариулнаа гэж би олон жил худлаа ярилаа. Ачийн гаргаж өгчхөөд харин нэг их гавьяатан шиг сөөг сөөг гэж хөвтүүлээд номхон тэмээг ноолуулах шиг сөөсгөр хідэн бацааны өмнө хөгшин аавыгаан мөлхүүллээ. Гараан өргөж дайсандаа үг дүүгүй бууж өгш шиг гарцаагүй том алган дэлгэж та тед нэгэн хөтлөн газар дэлхийд уянгатай ийм найрагч байдлаа Ганхансан хідэн зээтэг хамт хідэнтэй хэл дорн гадаа навчс сэргэж он жил биднийг унсан навчиг өрхөж гайгүй дээ би авган жаргаа жамжин гэж өргөн хуурн ганцхан зүрхний тэн цохол
намайг зэмлэн лөгшөж газар дээр атн хүртэл мөнх шиг сануулдгаа. Хазайлгаж болохгүй титэм шиг нэрээр ч нь би овголсон. Халуун зүрхний уйрал хайр гуниич нь хүртэл өвлсөн. Өргөстэй орчлонд хүн бүдчээд өөлд суухын цагтаа өлгий минь сийлсэн автаа болохоор амьд явж чаддгаа. Янжин лам бурханд мөргөж гуйх шүлэг ингричн дууг сонсож эрвшиж хатсан сэтгэлэн хөглөж ихшигтэн дэх таны үлэмийн салхийг үргэж эрхэлж гуйх нэгэн шүлэг өргмөө. Эрийн мөдийг угаах гэж эмэнтэн бүхэн сүутэ төрдөг юм гин ихшиг дуулдуулж ятга юган тоглож инхэр ялдан янжин лам тэнгэрээс хаяа бууж ирдэг юм гинэ. Үгэн барж хэлээ, үнэн дэлгэж хэлээ, сөхөрч мөрөгсөн бүхнийг сүудэртэн чулуу багтаач хайрдаа. Авьяастан мүлхэж, азтан хөлжж, шүлэгэлдэг, ихшгэлдэг алин боловч шунал дэрвэхэн үлгэр шиг шатаж үгэж байна энэ хорвоод чинь. Өөрийгөө хугасалж бусдыг жаргаадаг өнөөхөл дэнгийн гэрэл шиг нар сарыг навсартан дуулчхаад намаржидаггүй шувуу шиг хурдхан хөдөлчихдөг нулимсэгтэй нурлагийнхны насын жаахан нэмж хайрлаа. Хааны ордон хатдаар хагаж байхад харин муусан салбадан нар тэднийг нэлэх гэж хагарсан шаазан нэмлүүлж ядах шиг харуулсан тотроосон цайж байдаг юм аа. Олныг баясгасан нэгэн жаргадаг гэдэг нь худлаа байна. Овоол амьдрсандаа гэж итгэсэн минь бүр ч худлаа байна. Одод унаж эртэл ганган дуулдаг дашним гартаан тулах таяггүй сүгэрсэн сэдэд гişгэж байгаа энэ газрын минь хаан одоо томдож байгаа юм бэ. Нацагд орж ядам сүрэн чонем нарны уртад жаргасан хаан өнтед сэрүүн амьд дан зурж зурж асаагүй надын сэнхэн хулгайлаад үлдчихсэн юм шиг одоо л бид өрдөж л байна шүү дээ. Элдвэлж элдвэлж ингэрэл цоолдог одон шагнал элэгдэтлэн ямар эдэнтэйгэн цуг байхвш ихийн их авьяас харин эзнэн дагаж буцдаг юм аа. Асхарсан дарс шиг үерлэж үерлчгээд ардан орхих үеийнхнээ согтоож үлдээдэг юм агуу их тэр авьяас чинь ихшгэлэн тэнгэр янжин лам минь сонсож хайрлаа. Ядарсан монголын минь ахадсан ухааныг хяргасан дөнгөнөөс нь салгаж хайрл ямар хүнээс харамж нэргэх биш ям батнам баясгадаг авьяасын чулуу өнг оруулж хайрлаа янжин лам минь. Оргилд нь од уйтах очирвааны өлөмид олон оны түүхийг ари биерэм бичсээр цаг цагийн урсгалд мөрөнгийн чулуу шиг хорсон цал буурал шастэр отхон тэнгэрийн өвөө шүдээлтэл шамблын өрөөл тавьж шүрэн ирхээ мөлтөл майнын үсэг тоолж шавар бурхад шигэ өдрөг өдржин бясалгаж шар торгон гэгээг номтойгоо баримтгэлсэн үйл уймраа цэнхэр орчлонг өөрийн хөөрөөл цэгних өрөдийн их сэтдийн өнөө үлдсэн хайлаг үйтэн шаргал салхинд өдөө хийсхэн гүних уулаа сахиж өтөлсөн домгийн өвгөн бүргэд нас цас шиг даравч амран гэж мэдхгүй нар сарны сэлгээнд алжаалаа гэж дуурахгүй
дээр доорын ялгамжаагүй амтан бүгдийг индэрсээр диважингийн дансанд амдаараа багтсан үйл дүйл Yemin sarni tuulaitai bujum baihaas hansaj Yerun ami salchand hün chuluushig eligtsin Milmiid үүрін ухааралтай Orchlungin egil хэсэг Mini uvo otchun tüngirin uvo Baiarla Odoo shuvkhchid Dungiin gargan 16 ерун хайрагчаас 8 ерун хайрагч Шигшигдэж их шуугт шүлэг уншигдно За манай яруун аригчд бол их тэнгэрлэг гэгээлэг сайхан шүлэг үчдэг ошин шогчд бол газарлаг гүйсдэглийг нь үчдэг юм аа. За ингээд дөнгөтийн цодол улын дэрмод шүлэгт айлтгсан элеглэл. За би дэрмодо заяа төргөрөө эрмодо Зам төмрийнхөө бол бэрмодо. Орчлонд би юусыг өнгөрүүлв? Англи улсын бүдэл нохой, Америкт бийн бүдүүн гахай, Савх гих тужийн нарс, Сарис гих малын арис. Эндхийн цай Польшийн цуу, Ирээний харх эрхүүгийн хавх, Онгоц машины шатхуун, Охид өвгүүдийн хувцас, Орчлон орныг хөлгсөн, Орон орны жуулчин, Орос хятад Монгол ойрд бүрээд еврей ордны баансны цэрэг очирвот даргын ширээ гээд орчлонд би юу гэсэн өнгөрүүлв Алтан халбага зуусан ям бутны дээгүүрээ өнгөрүүллээ Алимдан саатж иргсэн ядаагч дээгүүрээ өнгөрүүллээ Алс газар сурах залуус дуудалдаж өнгөрлөө ар өвөрт өнгөрсөн гашуудалч хөөлөлдөж өнгөрлөө дөнчүүр дөнчүүр ачааг Толгод давуулан үдэгтэй дүн өвлийн жаврт тортог дааж хөвдөгтэй хөндийн жаврт хайруулсан ч хөтлийн цементэнд болуулсан ч агсан согтууд нулимуулсан ч архины шилээр нулиулсан ч замын даргаа өнгөрөхтөл цайгийн цадгуулгүй ярааж үддэгэ цомын тэнцээнд яаж байгаа бол цоодол найрагч мэн гэж барайж хэвддэгэ гэхдээ дермотви тэгэн хорвогийн эрмотви Гэрэл дэрэдүүд хөрөх коммунист модвий хэрхэвч үндийж болохгүй хэддээгээрэ нүд аних тангарахтай. Хэрэвзээ үндийж гэмээн хэвгүйрүү бүгд өнкөрн ачиймэн хүрдэх жимэс арангай хүртэл өнкөрн авгаймэн зүүх көхөвч абраг хүртэл өнкөрн аавимэн цуух көдөвч австрал хүртэл өнбөрн. Аяа дэхтэл аяг тавгны угаадас агсан согтүүгийн нулимдас арааш дараа бий. 12 дугаар тоочхийн дэрмод байна. Арыг минь даагаарэ. Эрмод би дүрсхийлээ. Эгцэл жүндийнхөөр зүтгэлээ. Орхий, осол болох нь Орос найз Саша минь явж байна. Охин бид хоёрын өрлөгтэй юм аа. Хэрэмзээ өндийсэн бол хэдэн шил юм нь хятад ортол бомбөрхөн байна шүү дээ. За баярлалаа. 23 оноогоор яруун найрагч сам норжмоо. 23 оноогоор яруу найрагч баяр хүүгийн эчин хорлоо 23 оноогоор Монгол улсын төрийн шагын соёлын гоё сэтгэлтэн Бавуугийн Савгсрын 25 оноогоор Монголын зохиолчдын үеийн шагын яруу найрагч Цогдоржийн Бавуудорж 25 оноогоор Монголын зохиолчдын үеийн болон Чадраа уулын дотоод амбилэрний шагын яруу найрагч Томоогийн Очирхүү 28 оноогоор Яруун найрагч Мөнхөөгийн бэлэг сайхан 31 оноогоор яруун найрагч Цоодлын хулан 31 оноогоор яруун найрагч Гомпилдоогийн мөнгөцөг нар тонож үлдээд байна. Тонсон 8 яруун найрагчийг тавьснаа урьж байна. Монгол улсын төрийн шагналт соёлын гоё сэтгэлтэн Бавуугийн тавгсан та энэ хоёр сэдвийн нэгийг суглан хүмээн урьж байна. Нууцхан сэтгэл эх орон гэсэн хоёр сэдэв үлдсэн. За баярлалаа. Эх орон гэдэг сэдвээр 8 яруун хайрагчд хэлээ. Монголын их амар амгалан гэдэг шүлэг уншаа. Мордож би улаан дээлтэй бүгэн
Монголын их амар амгалан морины хөлөөс чөдөр үүдэж шүнийн талд гоних Монголын их амар амгалан мапун тэрэгний хөх тугүй шин өвсний солонго гişгэх Монголын их амар амгалан молор саран Монголын их амар амгалан өвс нөгөө ганхах Монголын их амар амгалан өндөр цагаан үүлэс Монголын их амар амгалан гэсэр чонгорын шаралсан хуудас Монголын их амар амгалан гэрийн утаа Монголын их амар амгалан эгчмэд үсгийн сэтгэл ин цэнхэр Монголын их амар амгалан ээж тээ хүн Монголын их амар амгалан гол мөрөн урсах Монголын их амар амгалан гойлон гоо Монголын их амар амгалан эрдний сармуусаа үнээр төрж атуу унтах Монголын их амар амгалан эр хүн ятгах тээ дуулах Монголын их амар амгалан хүний үрд тасах Монголын их амар амгалан хөсөг нүүдэл Монголын их амар амгалан хөх хөх харгалын дүл Монголын их амар амгалан хөдөө хээр Монголын их амар амгалан номноос адис авах Монголын их амар амгалан нойрон дунд хүүнэгчлэх Монголын их амар амгалан толгой төвс бууралдах Монголын их амар амгалан тогоон төмөр хаан Монголын их амар амгалан амар болоо чиг очсон цагаан тэмээ Монголын их амар амгалан анирхан талын бүвээ Монголын их амар амгалан буурин дээр нэлхногоос ухих Монголын их амар амгалан бурхны милми Монголын их амар амгалан богод шиг миний ирхэлсэн он жилүүдийн их хаан амгалан Балар ясыг минь үлэг идэх үрдийн их далай амгалан тэнгэрийн их хой тавилан Монголын их амар амгалан за баярлалаа чамаа сулсан эх орн минь гэж үлэглээ өөрийгөө би чамаа сулсан үлгий болоод живх өндөр өндөр уулсч нь байсан өндөр босхийг ч нь давх гэж өт болоод хорхой Алалнын би дамжсан унах газраан олохгүй тэнсэн намайг уйлахар минь таних гэж тоссон их орн минь ээ сайхан ижигэн би чамаа сулсан ижилгүй дуурайх гэж зүсийг нь өвчөж дөрсөн дахиад би ямар цээжин дотроос нь түлхэлдэх биш дайрханд нь дэлнийх нь хормойг шалгамаргаж унсан сайхан Ичимийн намаган үрч алхахад салигч нь хүртэл хүнддэн гэж хийсч одсон ижийнхэн нуруу гамрааж хөл дорхын цагт ивж ургасан өвсч нь налж сүгдсэн их урам минь сайхан ижийн би чамаас олсон гониггүйхэн залуу насан би бас чамаас олсон гайхуулж бас гайхаж үрсэн он жилүүдийг чинь үсэн задалж бүсэн тайлж Сарыг ч нүүртэлж хонохд өрөвцсөн байдгүй үүрээр зөгцсөн байсан үлгэр хилүүлдэг насын минь харамгүй тавгсан атлан үнтэй цаг хугацаагаан надаар илэлгсэн их урам минь ээ гүнэггүйхэн залуу насан би чамаас олсон эрэх танхил үрэм бас би чамаас олсон эрхлүүлэх гэж дахин дахин хэлд орсон ийм муухай амтныг минь Хүлд оруулах гэж их үдийн ч наран ханын тулгайг амтсан хамгийн нандин дууган үрийнхэн зулаа дээр аялахад хүй дарсан газрын ч чулууг дэлгсэн ирсэн болгоныг хувьтай дуулах шиг асгарсан бороотой их орн минь ээ эрх танхил үрэн би бас чамаас олсон сайхан амраган би Чамаас олсон сартай шүнөөрчн хани хийж салхиарчн хүртэл гойж үдсэн хилэн мануулах гэж төрүүлсэн олон олон ирсийчн хичнээний би шүлгээр уйрааж өөрийгөө бас мануулаа бүлгэлсэн зүрхийг миний шалах гэж бусдын амргийг хүртэл үзүүлэн давхуурхаж булаалдж ирхлүүлсэн их орн минь ээ сайхан амраган бас би чамаас олсон Буцна, буцна гэвч
чамайг би айлахгүй, буйран хөдлөг өвч, надаар чи дутахгүй, бусдаас хойхгүй, үхлийг хүртэл чамаа сулахын цагт, бурхт ч нь хүртэл намайг булаалдан их урам минь. Их урам минь миний үр орон гэдэг шүлэг уншаа. Би их орны хон ээж битгэрдлэн санаж амьян дивсэх ихэн хүүхэд шиг үлж хөхөн чинрүүлдэг үр орон минь хүрэн толгойн шүүдрээр ээжэн хизээ цайлах юм бэ. Ганзуд хоёрыг чинь гадуур хаагүй ээж чинь билээ би. Гал хиймэр хоёроороо ихэн тэтгсэн хүү билээ чи. Зовлон гониг бүхнийг чинь сэтгэлдээ үүрсэн ээж чинь билээ би. Зон дон дээж ачлах ганц үрмийн билээ чи их урам минь ээ. Ганган шаргын янцгаалтанд чулууд цөнгөн төрж галын динжин бууцанд хурамсд хөлсөх үүрээр арга түшсэн ижид сүүн уяатай ирээд ансаг нээхийн цагтл чи төрс юм болохоор гоо торгон цэцэгтээ их урам миний үр ороон. Галын голын чин нүцгэн чулуудад зүйдэлтэй баривч хэсэгсэн голтож мандах наранд чин цагаан сүүгэн өргсөн гал гогцооруулан эргэх хөх салхийг чин дээлэн гандтал эрхлүүлсэн ганган сар үнэр болж нисэх холын шуудад чин үлгийн дугаан аялсан үр ором минь ээ. Шүнөр харамхотын чин тоогоор шал мэн хэлж шамлах бүрд чин бодлон шалвлан нойргүй хонсон хал утсан нэвтрхий тол шиг уулсыг чин харийн тэнгэрээс халахж нүүлээ үр ором минь ээ. Дүнчүүр одод эн чин гэгэнд дүүрэн жаргалтай гонхож долоон цагаан өвгнийг чин залуу болгож хайрлаа бурхнаас заяасан мөнх нас дүртэй хүн чиг буцхан умартан бум насалдаггүй ертөнцийн жама үр ором минь ээ. Ататан ирвэл амандан чиг атугай нууж аврах хүүмэн чишүү алтан удам эвдэрч ариун цусурсвч амд үлдэх ёстой үрмэн шүү чи хорвоогийн тэнхлэг ээжийг чин нилээж нар зүвэрэгхэд хад суусан том мэр шиг илгэндэн дэвэрч үлдэх ганц үрмэн чишүү их урам минь ээ. Бөхчүүлийн Олимпос хэнгэр хоосон буцаж ирэхэд ичхтэн унгасан үг. Баруун талын засуул, зүүн талын засуул сонсоо. Бараа сүрн арслан зам мэт дагаа дэгнэх бөхчүүл нь малганхаа торгон сэнтид төрийн соён боосаасан маргашгүй хүчит идэр хурц аваргууд минь сонсоо. Байдин бүх гонгоо өрян хан жүмгийн дүүрч тавьсан баруун аймгийн эр хар чулуудтай овоо бүхэн асууж байна. Баян хонгорын ханан дамба манжин бүхийг орчаад оссон байц хаттай оргил гүвэд бүхэн асууж байна. Идэр дампил аваргын хоёр хан гай нутаг их монгол шарвжамцын хөлбөрчсөн онныг өгөө. Түшээд ханы нам хайварг сэдзэн ханы лувсан зан төрүүлхэлгэж бүхэн зодголдог халхын хавтгайгаас асууж байна. Хүү төрвөл бүхийн нэр шоддог хүүхэн төрвөл бүхийн эхнэр болгож өрөөдөг хүчтнэн дээдлэхтэй ухаантнаа хүртэл мартдаг нь хүний л биш. Миний л Монголдоо ядгаж мэдхгүй дэм бус бөхчүүлэн бид илүүтэй хайрладаг ядарсан задарсан ямар ч үедэн эрхлүүлж л байдаг эх орны хил дээр зэрэгхүү шорон дээр унах цэртэй байхад эрен зодогтай аваргууд хивсэн дээр унаж болдог юм уу? Дэлхийн тэр дэвжээ гэдэг дээлэн уралцдаг сумын наадам биш. Дээрлэхүү Иран аль нэг Иванд нохой мордуулахыг чинь зөндөөл үзлээ. Дэлгээтэй хадаг шиг төрийн далбаага намруулахыг чинь ганцж харсангүй. Мөрөн дүн тос өвдгөн дүн шороо хүрхгүй гэсэн чинь яасан? Мөнх тэнгэр харж байхад
андгайсан өгчн яасан солонготой тэнгэрийн хаянаас энгэр хоосон ирэхэд чин соён бүний хоёр загас нулимстэй байвал яах юм зааны ясан сэлбэр шиг сүрлэг сайхан биэнд чин заяасан ганц амчин ус ардийн минь хэмэр явдаг дээжин өргөдөг таа нар минь эрийн адаг болох юм бол дэлхийд энэ монголыг чин хэн авч явах юм бэ Зааби гашун өвс гэдэг номон донгорсон олхгийн хин шүлэг гэдэг шүлэг уншия. Сүнс тэйсэн эзгүй хоосноос сүудэр гэрэл тэнцсэн дэлхийгэн олсон. Гал тойрсон ёсон гаргаас ганц амтайг нь олж буусан. Хүлэг янцгааж орхой болж гүнсэн төргөөс хүмүүний төргийг олж төрсөн. Түрмгийн сэлхэн дураараан түүх төвсөн монголон олж унсан. Эцгээсэн урсаж эхэд бүрлдэж биеийг олсон. Элбэг өнгөрийн нэгссэн амаараан тэмтчиж суу олсон. Олсон олсон олон юм олсон. Өөртөө таарсан ухаан олсон. Өрхөн тат хань олсон. Өвдгөн дөмөргөх үр олсон. Өөр хүн бичихгүй шүлэг олсон. Олсон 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 би. Олсон би олдсон шалтак гэтлхийн шалтгаан жингэнэ. Олсон юм гэхийн шалтак жилжинэ. Толгой дээрэн нулимсан өргөж ургадаг цэцгсийг гэнэ вэ. Тортгоо нэсгэж үнсэн дэвслэх галыг гэнэ. Торогод үлд хайртай бүхнэн гэнэ. Тоосторчлангийн зовлон жаргал хоёрыг гэнэ. Өшхөнзөн атаа хорсол өргөнжил магтаал бүгдийг гэнэ. Өнжүүлийн улс хүйтэн болог өглөөний нар үчийн гэлааны гэнэ. Өрөгөн би сүнстэгэн Монголдол гэнэ. Баярлалаа. Танартан их баярлалаа. Жил жилийн болор цомбол унших зохиолч хоёрын уулздаг ганцхан боломжтой хугацаа юм. Монголын яруу найраг гэдэг бол нүдээр уншихад тархинд хан хийж ихээр сонсоход сэтгэл тас хийсэн шүлгийн зоглуулга байх учиртай. Монголын яруу найраг бол этгээд тодтголын зоглуулга буюу хачин юмсний зоглаан биш. Альва нэгэн элдв үгсийн жоолгон биш. Хашгирч унссан утгагүй үйлбэр биш. Тодтголоор дүүрсэн шүлэг бишээ. Ийм болохоор эрхэм мэргэн шүүгчид та нарыг энэ миний уншсан шүлгийг зүлгэнд оноо битэд аваарай гэж хүсье. Баярлалаа. Уудам их тэнгэрийн дор гэж хэлэв хэлье. Эх нар нь хурийн дөрүүч тасдаг их газрын сэрүүн цэнтгэр багн дэрэн доор минь шүнө бүхэн хондог дэлхийн олон улс бие биенийхэн садан нугарч үзээгүй хүн шиг өвгөн ураалын урунд нутгийн сүмбэр өндөр алтай нас бие биеийн харсан биерийн хөшөө шиг оргилдэн бид ир үзээгүй зуун зууны цас бие ээжийн сүтэй хамт намайг амлсан энэ үетэн цуг нахтад амьдсан оддын дор хүмүн таныг умдаалдаг орчлонгийн олон гол нэг нэгнийхэн садан гадаад их мөрөн ангарын цэнхэр мандалд газрын зургт чороогүй миний холдын усхан би үр ачаан тойр үлсэн буурал шиг дөрвөн их талайд үнэндээ хинч ялгамгүй бүмэн өрхтийн хуйхан би уудам их тэнгэрийн дор уул устайгаан найрсаж ойрсож орсон сарны доор хорвоо дэлгэр цэлгэр зайтайж сая таван зуумал надаа дэндүү дэндүү ойрхон дээрээ ганцхан нахтай болохоор дэлхийн хүүгэлээж би хайрлахтаа өлмийч хөргөлгүй унсан ганцхан буудтай хармлахтаа сэдэмж тусаалгүй онголсон ганцхан булагтай би Монголын хүү би Томоын хүү их орны юм босог өндрөө гэж шүлэг хэлээ харийн хүн та шүлгийн минь сонс хатуу байж мэдэн шүү монголчууд гэдэг чинь намхан нуруутай номхон замтай улс гэвч монгол гэдэг чинь нар дурлаж өдөржин саатдаг эх орон сар туншиж шүнжин мэлмэрдэг ээж орон манай нутагт та зочлохтон даарч мэднэ малын аршаар хийсэн хувцсын авч өмсөөрэ дулаахан байдаг юм магадгүй бас халуунсч мэднэ магнаг өндөр улсынх нь оргил юунд нь гараараа сэрүүхэн байдаг юм монгол гэрийн босго өндрөө өндөр
Монгол гэрийн босго өндрөө өндөр бүхий жороороо Монгол төрийн цаас хатуу хатуу бүтэн сонсоороо Эрдэн Момол нутагт минь эртнийхэн гişгээр эцэг дээдсийн минь онгонд ёс төртөө мөргөөр тэгвэл тэнгэр өршөөн тэрийн цаадах гүрэнд Монгол баярлнаа. Бэйгва бүсгүйчүүдээр минь нүдэл хужирлаж яваараа би чамд хайртай гэж битгий хутлаа яраарэ аминдэн бол хүн та амаргаасаа шилүү хайртай шүү дээ. Монголчууд гэдэг чинь бор газар цэнхэр тэнгэртэй ноён хүмүүс, босоо цагаан сүлдэн хэмртэй хаан хүмүүс, үнсэн газар харсан тэнгэртэй уян хүмүүс, уухад арс суух нөхөдтэй учрал хүмүүс, дэлхийг эзгэнсэн түүхтэй улс. Дэлхийг эзгэнсэн түүхтэй улс, дэрлээ дунтах чулуутай хүмүүс. Дэргэд минь уурах хантай улс, дээлийг минь өмсөх удамтай хүмүүс, унсан газартай хүмүүс, харсан тэнгэртэй хүмүүс, харийн хүн та манай нутагт зочилж бай, харин бид нар чинь эх орондоо таныг урах эзэн бай. Эхлэлэр минь хазгай итгэ яраарэ, эх орон дээр минь хатуу итгэ гişгээрэ, харийн хүн та шүлгийн минь сонсвоо хатуу байна уу? Эх орны минь усаг өндрөө өндөр Бүхий чороороо их Монголын минь цаас хатуу хатуу бүтэн сонсоор. Их орон минь оршуулгын газар минь элгэнд нэвчсэн гүник айд багтамгүй шанлам минь ядуу малчны өргөмөл охин юм чи яруу шүлэгчийн бахархал юм няцшгүй баатруудын үлгэ юм Цоцшгүй тэнүүлчийн нутаг юм аа. Эх орон минь тойхтныг сөхтгсөн өвгд минь элдэн хурааж ирээд тогтуун цэнхэр нуураасан өвдөг сөгдөж амсахад өвс хонхойлсон мөрөндөн шувуу дүүрэн застдаг өндөр тэнгэрийн орон миний хөх Монголоо. Эрэмгийн мордын чин төвөргөн зүрхний минь цохилт шиг татхан Эх орон минь чи шүлгийн минь алтан сүнсээ хэрэгтэй гэсэн бүхнээ чамдаан би өгнө хиндэж хэрэггүй болсон ясыг минь чийлүлгээд нь намхан уулсан дэрэн дор нулимстай хондог нутаг минь намайг тэврэх цэцэгсэн шүүдэртэй үлдэх эх орон минь хүрийг минь дарсан чулуу Хөдөө цайдмийнхэн хавржаанд буй хөшөөг минь сийлэх чулуу энэхэн уулынхэн хард буй эх орон минь энгийн хэрнэн яруу бүхнийг чинь биширсээр энэ ш насны минь амьдрал алган дээр чинь төгснөө. За баярлалаа. Их шүүгийн 8 яруу найрагчийн шүлгийг сонслоо. Энэ 8 яруу найрагчаас 3 яруу найрагч Шигшигдэж үлдэх ёстой. Тэр үлдсэн 3 яруу найрагчаас Болор цом 2000-ын эзэн тодорноо. Болор цом 2000 наадмын сүүлчийн даваа ойртож байна. Ингээд цогс итгүүлийн ерөнхий эрхлэгч Монгол улсын соёлын гоё сэтгэлтэн Хунцгийн Болорч хөгжил дэрэд компани захирал Алтан Гэрэл нарыг тайлсна уурья. Монголын зохиолчдын эвлэл цог утга зохиол гэж хоёр хэвлэлтэй байсан. Утга зохиол сонин маань бас дуун тасраад удсанч одоо бас гарч эхэлж байна. За цог сэтгүүл хэдэн жил сайхан амарч байгаад гадаадд мэрэгжил дээшлүүллээ гэдэг шиг ингэж байж байгаа. Нодн намраас хөгжил дэрэд гэж компани энэ сайхан хүүгийн буйнаар хэдгуур үн төгрөгтэй болоод тэгээд одоо хятад очиж хиймэл бүр суулгуулад тэгээд одоо дахиж гараад энэ сайхан сэтгүүлтэй болоод байж гинэ. Тэгэхээр утга зохиол сонин цог сэтгүүл бол жил болгон шилдэг бичлэгийн шагналыг одоо өгдөг юм уламжлалтай байсан. Одоо манай сэтгүүл мөн тэр уламжлалаад байгаа энэ жилийнхэн оны шагналыг өгөх гэж байна. Ингээд манай сэтгүүлийг ивэн тэтгэж гаргадаг хөгжил дэрэд компани захирал Алтан Гэрэл энэ жилийн оны шагналын эзний дурсамжийн бичгийг уншина. Эрхэм хүндэт яруу найрагч Мөнхөөгийн бэлэг сайхан дана. Хүн төрлөختний
Хүн төрөлхтний шинэ мянганы шин зөөний эхэнд болж буй Монголын зохиолчдын эвлэлийн уламжлалт их наадам яруу үгсийн чуулганд шилдэг бүтээлээр оролцож байгаа танд чин сэтгэлийн баяр хүргэхийн ялдамд Монголын зохиолчдын ууган хэвлэл цог сэтгүүлийн 2000 оны шагналыг хүртэж энэхүү дурсамжийг хатгалуулъя. Монголын зохиолчдын эвлэл цог сэтгүүлийн зөвлөлд хөгжилтэрэг кампань. Бэлэг сайхан. Цог сэтгүүл энэ залуу зохиолчдоор үсэн оч гисэн ийм болон тогтмол гаргадаг байсан. Энэ 2000 оны эхний дугаарын болонд бэлэг сайхны шүлгүүд одоо нийцэгдсэн. Манай ихэнх одоо нэртэй яруу найрагч цөм энэ оч болонд одоо уншигчтайгаа танилцуулсан ийм уламжилт одоо сайхан болов юм аа. За үнэхээр Учин хоёр яруу найрагчаас үзүүр төрөнд 3 яруу найрагч шалгарч үлдлээ. 25 оноогоор яруу найрагч цогд орж ийм бавууд орж 32 оноогоор яруу найрагч цоотлын хулан 32 оноогоор яруу найрагч гомпил доогийн мөнгө цэцэг. За энэхүү наадмын дөрөв дэх сэдв нууцхан сэтгэл гэдэг сэдвээр энэ гурван яруу найрагч шүлэг уншиж өнөөдрийн мэн тэмцээний бодол цомын эзэн тодорхойлно. Ингээд төрөв бий зүүн гараас эхэлсэн одоо баруун гараас эхлэе. Яруу найрагч цоотлын холон нууцхан сэтгэл сэдвээр бид хоёрын хайр нууцхан сэдвээр гэдэг эндэр хавгддаг тайлбар хийх ёстой. Энэ тайлбарыг бол шүүгчдийн ахлагч нарын зүгээс хэлэх болов уу гэж бодож байна. Ийм учраас энэ хүү яруу найргийн наадмын дүн тавьж байгаа 7 докторын ахлагч доктор профессор Хорлогийн Сампил Бендвиг микрофоны өмнө орж байна. Манай уран зохиол 1990 оноос хойш олон урсгал чиглэлээр баяжиж иршиг тавих мэт байгаа. Хуучин бол социал реализм, реализмын чиглэлийн нэг чиглэлээр шүлэг бичих байх үед бол шүлгийг сонсох уншигчдийн гол сайхны таашаал үнэлэмж ижилдэг байсан учраас шүүх дамжсан байсан. Одоо бол урсгал чиглэлийн Олон урсгал чиглэлийн огтлолоор бидний нэгэн барилдаг нэгэн хэмжүүр байдаг. Энэ уран сайхны хэмжүүр, уран санааны хэмжүүр. Тэр бидний сайхны шүлэг тавхны анхаарлыг яагаад татахгүй юм бэ гэдэг. Энэ оршин цагийн өнөөгийн нийгмийн хямрын зарим хямрыг нийтлийн айсаар, улс төрчсөн айсаар хэлж байгаагаараа тавхны анхаарлыг илүүтэй татчих юм аа. Та логикийн алдаатай мөрөөдөл явж байна шүү дээ. Монгол бүрийн босоо хүн дээр бүхий жаргал хэлдэг юм уу? Харин хүнээс Монголоор цэвэр ярих шаардлага болох уу? Энэ бол улс төрийн шүлэг ба шүү, нийт шүлэг. Улс төрсөн айсыг бид арилгахаар тэрээс холдож чинхэн уран сайхны гэж хэлж цаг болсон юм биш үү? Эрх мөдөн уншигч бинэ. Хуучин чиган яас улс төрийн цуглаандар сууж байгаа юм шиг тийм шүлэг сонсож алга засчих байх юм бэ? Яруу сайхнаар цэнгэлэн сайхнаар сэтгэлэн мэс юм шоу гэж хэлэх байна. Бид хоёрын хайр нууцхан сэтгэл гэдэг сэдвээр уншиж байгаа гэдгийг сануулъя. Бид хоёрын хайр найранд бууяр
Согтхын цондон гэлээ. Хайранд бүү яар зовхын цондон гэж ижигэн хэлсээр л байхад чам руу ярахтаа би шувуу болж чадлаараа дэвж нисээд явган эргэж ирсэн. Ардын дууны бөмбөн туулайных шиг алга нутанд чинь нулимс хүртэл зогтог гэд байхаар нь өөлж үзлээ. Алтан горгол байх шиг хоолойд чинь дуу зогтог гэхээр нь дуулж үзлээ. Хар цагаан дуугүй даруух нийгмэн гайхаад байхлаар хатан туулын загаснаас чиг чимээгүй явж үзлээ. Хасын цагаан мөрөн дээр чинь гоёл бүхэн ургадаг гэхээр халуун жагрын тогс шиг өнгө бүгдийг хослуулж үзлээ. Хурмастын дор эрэндэж амраг минь бүдгэрвүүдээ гэхээр хумсын чинээ цохор хой шиг гээгүүлж чамдаан би гэрэл болох гэж үзлээ. Амтэн шиг бүр нохой шиг чамдаан үнэн ч явсны хан шанд аргамжаатай бодох шиг хайран тойроод хоцорлоо. Азгүй тэр хайрнаасан би ашгүй хүн хэвээрэн үлдсэн юм аа. Нууцхан жаргалтай орчуул өнгө шүлэг юм шиг. Сүүдэр гэрлийн орчуулганд сэтгэлийн амар гэж байдаг. Сүүн үлэмсний зургуст жаргал хагас явдаг. Үнэн хутлын дунд халаг солон бийг түшдэг. Үндэс цомролгийн хооронд алтанхан навчсан болдог. Төгс агшин тандрал зол гэрэлт хийн зур хаан. Түүн дугаа учралдсан сэтгэлийн амар тодорхой. Тэнгэрийн тоолод зүрх навч тасархын зурхан. Түүн дугаа учралдсан хайрын нүүс сасран гоё. Орчлонгийн шалган дэвдэрсэн эрд үнгийн сэтгэл амгалан сарны дор зүрхэн дэнгэрэлтэй явдаг. Босхын ятг хөглсөн ч өвгөн буурал эр бурхан харсаар байдал сэтгэлдээ нартай уцдаг. Догшин худагт ариучаа нууцхан цэнгэл холомцож орны буурал хөвдөн шүлэг шиг өмдөрсөн байдаг. Домогт хэрлэнгийн хөвөнд амаргийн сар мэлмэрч долоон бурхан од нулимстэй нээсэн байдаг. Саруул билэгт найрагч үзмийн дарсны дэргэд саяхан амаргийн мөрөөсөд цангаж суусан байдаг. Нулимс хагцалд чулуучсан уул шиг баатар хэр нууцхан хайрын аялгуун сэмэрч үйрсэн байдгийн. Ялдам харсан хорлогдсон хүн төрхтэй үр янгиртэй хөх асганаас өвс шиг хийсэн байдаг. Үдсэглэнт хүннүү хатан амраг хайрын төлөөсөн өрөвдөн цагаан хүзүүгэн элдэнд тушаасан байдгийн. Төгс агшин тандрал зул гэрэлт хийн зуурхан түүн дугаа учралдсан сэтгэлийн амраг тодорхонгүй. Тэнгэрийн тоолод зүрх навч тасархын зуурхан түүн дугаа учралдсан сэтгэлийн амраг цацрангүй. Нэгэн зандан биений хоёр ясан салдаг. Нэгэн зэрлэгт төрийн хоёр багынч хангадаг. Нэгэн тоонот гэрийн хоёр амраг нь чагцдаг. Нэгэн толгой торгоны хоёр хэнч холддог. Ийм буурал орчлон эрхлүүлж намайг тэмэрлээ. Эрдний нууц тамрагтан эрхлүүлж нэгэн дасглаа. Сэтгэлийн шүрэн арал дээр буцахгүй үгүй далайчин сэлмний мөнгөн эрэн дээр хатан хар солон ай нууцхан жаргал нулимстай аялгуу минь аа. Дагуулахтан дагуулна гэж шүлэглээ. Асгараад цутгнуу дуслаад орноо яавал чиг яг айсын дагаад нороодл буцна. Аашдаад хөөнүү аргадаад сууноо яавал чиг яг амрахтан би очихтон зочно. Хөглрөө дүмнүү хуйдраад хийснүү яавал чиг яг хөл дором би гişгэхтэн л гişгэн навцсыг уйлаад гуйнуу дуудаад явнуу яавал чиг яг учрахгүй байсан ч би зүүдэлж хонон амаргийг халираад однуу бусгаад орхинуу яавал чиг яг хазарын тааруулаад унахтан зүнэн
хүлгийг харамлаад нууно, хашраад гуйно, яавар чиг яг хүнийх байсан ч би дагуулахтан дагуулна амаргийг. Энэ хүн наадамд уншсан гүн ухааны аястай шилдэг шүлгийн шагналыг Цэдэнд орж байгаа нэрэмжит болгон олгож байна. Цэдэнд орж сангийн нэрэмжигийн гүйцэтгэл сахирал Бомбор. Монголын ард түмэн тэр дотроос яруу найрагш таан яруу найрга шүтэн бишэрдэг энэ үүднээс Монголын нэрт яруу найрагч орчуулагч зохиолч соён гэгэрүүлэгч Мишгийн Цэдэнд оржийн нэрэмжит шагналыг шилдэг энэ Болор цамын ууяар шилдэг бүтээл төрүүлсэн яруу найрагч олгож байя гэж Цэдэнд орж сангийн удирдах зөвлөлөөс шийдвэрлсэн энэ дагуу анхныхаа шагналыг гардуулъя гэж бодож байна. Анхныхаа шагналыг Болор цамд ихээхэн одоо амжилттай оролцсон Мөнхөөгийн бэлэг сайханд гарцуулъя гэж бодож байна. Найргийг шүтгч, утга уран зохиолыг ойлгогч эрхэм хүмүүс та бүхэнд бүгдэн чинь баярлсан сэтгэлээ хэлэх үг над багтаж байна. Ингээд Монголын үс маш олон болт байгаа гэж нацагдурж хэлсэн. Миний нутгийн Мишгийн Цэдэнд орж чинь шагналыг би гур нутг нутгтаа нутгийнх нь өнөөдөр гардаж авсан та. Өнөөдөр дэндүү их баяртай байна. Жил бүрийн Болор цомоор эжийн тухай хамгийн сайхан шүлэг өмсөн нэгэн хүнд одоо шагналыг 100 мянган төгрөгийн хамт олгодог. Энэ удаагийн ээжд шагналаа Баугийн тавсрын өн эжийн зүуд гэдэг шүлэгэнд олгоё. Болор цом 2000 тэмцээний шүүгчд ерөнхий шүүгч доктор профессор Самбил Дэндүү. Болор цом тэргүүний төлөө 32 яруу найрагч өрсөлдөж түүний дотроос 3 яруу найрагч тунаж тэгээд 1 найрагч Болор цом найргийн наадмын тэргүүнээр тодорлоо. Түүний нэрийг нэрлэе. Энэ бол бусад хоёр ёсоо ганцхан ногоор давж гарсан яруу найрагч Бомбитогийн мөнхцэг. Баярланд Болор цомын эзэн урд нь авч байсан цоотлын хулан давуу дож нар дэд баярыг хуван эзэж байна. За Болор цомын шагналтнуудад Монголын Монгол телевизийн оргил захирал Жаргал, Монгол сан компани захирал Мөнхөт нар шагнал гардуулна. Хагартаа зохиолтын хороо Монгол телевиз хоёр хамтарч гаргаад хөтөлжил болгон явж байгаа юм. Тэгээд эхлээд Болор цом өгдөг байсна. Сүүлийн 10 жилд энэ яруу найргийн бурхан бүтээж бэлгэлдэг болсон. Бурхан бүтээсэн манай зураас одоо 10 жил дурж байна. Гандан дурж. Монгол сан компани ерөнхий захирал Мөнхөт. Монгол сан дээж бүтээгдэхүүн санхын дээр 500 мянган төгрөг. За туслаар ажилласан яруу найрагч Цоотрийн хулан Цогт оржийн Бавууд орж энэ сайхан шагналд өнөөдөр бүрсэндээ баяртай байна. Ингээд ямагт биднийг уулзуулдаг яруу найраг мандтгаа гэж хэлье.